Өглөө босоод толгой нь өвдчихсэн. Ирүүн чилчихсэн. Шүдэн мэдэрсэн. Хүзүүн хөршсөн. Уур нь хурчихсан ийм хүмүүс зөндөө байна. Тэр нь юунаас болоод байгаа юм бэ гэхээр ирүүний үений байшил өөрчлөгдсөнтэй холбоотой. Тэр нь болоод хүзүүний өөрчлөлттэй. За тэг хүзүү ирүүний орчин байгаа маш их олон мэдрэлжлтийг өөрчлөлтөнд оруулсны улмаас ийм зөвөртэй явж байна. Тэдгээр хүмүүс маань хэн дээр очиж онцлуулах, яаж эмчлүүлэх, ямар ийм арга чарга байгаа эсхийг ч мэдгүй явж байна. Ажлын чадвараа ч алддсан юм байна. Яагаад гэвэл үргэлжийн мөнхөд толгой нь өвдсөн. Үргэлжийн мөнхөд хүзүү нь өвдчихсэн. Үргэлжийн мөнхөд юунаас болоод байгааг нь мэдэгдэхгүй айдас төгшөөртэй. Өөрийгөө илэрхийлж чадахгүй байх. Энэ хүмүүс мэдрэлийн эмчдэр очих уу? Сэтгэл зүйчдэр очих уу? Эсвэл одоо хэн дээр очихоо ч мэдэхгүй явж байна. Тэгвэл магадгүй энэний цаана бидний ирүүний үеийн өөрчлөлт. Тэр нь олон жилийн туршид мэдрэл булчин, фасциа буюу булчингийн хальс, цусан хангамж, лимфийн урсгал энэ болгон дээр өөрчлөлтийг өгөөд бидрийг ингээ өвдүүлээд зовлоод яваад ах магадaltaй. Тэрийг бид нар яаж оншилж эмчлэх вэ? Ийм эмчнэр одоохондоо маш ховор байна. Ирүүний үетэй холбоотой хүзүүний өөрчлөлтийг засах эмчлэгийг заахаар Алдарт Мариана Ракабада эмч маань Монголд ирж тэр өөрийнхөө 50 жилийн туршид бий болгосон техникийг 9 сарын 10-наас 21-ний хооронд заахаар ирэх гэж байна. Ингээд та бүхэн өвдөлтөд зовиртой байгаа хүмүүсийг эргээгээд амьдралын сайн сайхныг мэдрэх тэр боломжийг олгох эмчнэр болж аваарай.